За сайн уу? Сайн байна. За Монгол хэл хаана сурсан чи? Монгол дор Бинтүүс сурсан. Бинтүүс сурсан юм уу? Чи хэдэн настай? Би 15 настай. Чамаа хин гэдэг? Бос. Чи хөөрхөн царайлаг залуу шүү тэ. Монгол дуу мэдгүй. Монгол дуу сайн мэдгүй наа. Сайн мэдгүй. Айгүй гоё цэвэрхэн ярьдсан юм биш үү? Монгол зэргүүд чи хайртай юу? Монгол зэрэг хайртай. За Монгол зэргүүд та нарт тусалж гинөө. Монгол зэргүүд энэ дэр амгалж гинөө. За та найзууд чи Монгол хэл хэр мэддэг эдгээр? Танаа найз Монгол харин жоохон муу мэдчихнэ. Жоохон муу мэддэм. Чи зааж өгдөг юм уу? Чи найз охинтой юу? Хоёр байгаа. Хоёр байгаа. Нэг л охт олно шүү дээ. Ни тань Монгол нэг юм. За ийм олон найзаар яат юм бэ? Нэг араагаад. Манайха бас 10 байж. Хөө 10 найзтай байт юм уу? За. Чи тэр Бинтүүгээс нааша нүгэд ирсэн юм уу? Машин. Хаа? Бинтүүд байвал их гоё юу?